Hi guys. За би манай ангийн найз юм чихсэн, тэгээ надад байсан. Тэгээд одоо энийг задлах гэж байна. 180 секунд гэхэд арай хурдан юм за газ задлаач. Задлаач. Буруу задлаач. Задлахад арай л наа чи хайрын үү? Тий. За би задалчаад үлдсэн. Яа, энэний сая задалж задалж юу юм? Юу тооц. My God. I E. Wow! Монголоор бүр юм. Кейс. Кейс. Тэр зүгээр хайрцаг нүүр юм байна байж хараад. Цэнэглэж. Ай бууны цэнэг. Өөр юм байдгүй зүгээр ерөнхийдөө таарсан. Одоо баг. Тийм. Юу? Нөө наалт мат. Чи наалт байхгүй, наалт байхгүй. Тэр наалт байх. Наац. Наалт. Наалт байхгүй яах вэ? За ингээ миний анхны гоё чихвч задлах. Тэгэхээр би энийг 6 дахь ангид ашиглана. Одоо л ашиглаад төв юм байж. Би ийм юм байсан. Одоо ашиглаж зүгээр түлхэр. За би хураач харуулъя баяртай. Болчлоо. Тэгээд одоо энэ угаасаа 6 дахь анги дээр дахиад нэг задлана зүгээр. Ингээд авахгүй байхгүй. Ингээд хумсаар хичээж авах. Тэр дараа нь үзэлцэх юм байна уу. Тэгээд шинэ ондоо сайхан үзсэн. 2015 онд юм. Тэгээд 6 дахь анги ашиглах юм даа. Одоо ашиглаж өгч. Тэгээд баяртай. Гоё чихвчтэлчлээ. Хөөр баяртай. Мэндэт ууцсан. За. За. Маш их баярлалаа. Subscribe, like дараарай..